1995 такси дуудлагын төвийн хамт олон шинэ оны босгон дээр ажил үйлсээрээ тэргүүлэх үр дүн гаргасан шилдэг жолооч нартаа гэнтийн бэлэг барьлаа. Улиран өнгөрч буй 2018 онд ажил үйлсээрээ бусдыгаа манлайлсан тус дуудлагын төвийн жолооч Дашдондгийн хувьд 1995 такси дуудлагын төвд 3 дахь жилдээ ажиллаж байна. Өнөөдөр ингээд 1950 даатгын дуудлага төвийн дээр шилдэг жолоочоор шалгарсан хамгийн их сайн ажил хийсэн жолоочид шинэ оны өмнө байгууллагын зүгээс шагнаж маа гинтийн сюрприз барьж байгаа. За, баярлалаа. За. За, баярлалаа. Би энд нисгсэн дуудлагатай нэгсэн тий. Аха. Тэр удаа хийлээ. Оныг 20 минут бид хэсэг боллоо тий. Гинтийн бэлэг байж чадав. Гинтийн бэлэг байлаа, маш их баярлалаа. Нийт хамт олонд одоо 1915 нийт хамт олонд одоо ирэх 2019 онд бүгдээрээ ажлын өндөр амжилт хүсэн юм дөө. Оо, баярлалаа. Ямар их хэлэг вэ? Гайхлаа. Баярлалаа. Энэ хамт олон байгууллагатаа маш их баярлалаа. Ажлын амжилт бүгдээрэнд нь, ажлын маш их шинэ ондоо бүгдээрээ сайн сайхан байцгаагаарай гэж ерөөё. 2018 оны хувьд 1995 такси дуудлагын төвийн хамт олон дэвшилтэт үйлчилгээг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн онцлог жил байсан юм а. Тодорхойлбол дуудлагын такси үйлчилгээг нэг шат тахиулж хөдөлгөөн төхөөрөмжөд зориулсан такси аппликейшн шилжиж, хэрэглэгч үйлчлүүлэгчдэд дэлхийн стандартад нийцсэн такси үйлчилгээг хүргэж эхэлсэн. Ингэснээр дуудлагын такси үйлчилгээг хэрэглэгчдэд илүү амар хялбар байдлаар түргэн шуурга хүрэх болсныг 1995 такси дуудлагын төвийн жолооч нар онцолж байлаа.